боломж бас нэгдэх учиртай. Төслийн хүрээнд үер усны хамгаалалтын далангийн барилга байгуулагч цахилгаан дамжуулах 110 кВт-ийн шугамын болон холбоо мэдээллийн шилэн кабель татах бүтээн байгуулалтын ажил эхний удаад энхүү эхэллээ. Улаанбаатар хотоос 60 гаруй км-ийн зайд тос шинэ буудал баригдсан байна. Монгол Улсын ерөнхий сайд шинэ буудлын шав тавих ёслын үйл ажиллагаанд оролцлоо. Монгол Улсын засгийн газрын 2008-2012 оны мөрийн хөтөлбөрт иргэний агаарын тээврийн хөгжлийг эрчимжүүлж, Төв аймгийн Хүшгийн хөндөд олон улсын нисэх буудал байгуулж Улаанбаатар хотын дэд бүтцтэй холбоно гэж тусгагдсан нь ийхүү биелэл олж байна гэдэг Монгол Улсын ерөнхий сайд нээлтийн үйл ажиллагаан дээр онцоллоо. 2008 онд 28.8 тэрбум йений төсөвт зүтгэгдсэн олон улсын нисэх онгоцны шинэ буудал байгуулах хөнгөлөлттэй зэлийн гэрээг байгуулсан билээ. Олон улсын онгоцны шинэ буудал нь үйлчилгээний чанар бүтээмжийг сайжруулж, агаарын тээврийг олон улсын стандартын түвшинд хүргэж, иргэний агаарын тээврийн тогтвортой хөгжлийг хангахад онцгой чухал ачааллуулттай юм а. Шинэ буудал баригдсанаар онгоц хөөрч буух зурвас нь хоёр талын оролт гаралттай болж, нислэгийн хөдөлгөөний аюулгүй байдлыг бүрэн хангах, үйлчлэгээний хүрээ өргөжих, зорчигчдын ая тухтай таатай нөхцөлийг бүрдүүлэхээс гадна олон улсын иргэний агарын тээврийн байгуулгыг тавьж буй шаардлага стандартын түвшинд хүргэх зорилтыг биелүүлэх таатай нөхцөл бүрдэж байгаа гэжээ. Нийтдээ 30 гаруй барилга байгууламжууд баригдах бөгөөд зорчигч үйлчлэгээний терминал нь нэг цагт 1100 зорчигчдод үйлчлэх хүчин чадалтай байх юм байна. Манай засгийн газар Япон улсын олон улсын хамтын ажиллагааны банк хооронд 2008 онд 28.8 тэрбум йений төсөвт өртөгтэй олон улсын нисэх онгоцны шинэ буудал байгуулах хөнгөлөлттэй зээлийн гэрээ байгуулсан гэдгийг гүйцэтгэх засаглалын тэргүүн энүүгээр онцолж байна юм а. Одоогоос яг 10 жилийн өмнө 2002 онд Монгол улсын нийслэл Улаанбаатар хотыг хөгжүүлэх дөрөв дэх ерөнхий төлөвлөгөөг Монгол улсын засгийн газар баталсан. Энэ ерөнхий төлөвлөгөөг боловсруулж байх үед Надааш, Төсгийн хөндий, Баян Чангам зэрэг олон газруудад олон улсын нисэх онгоцны буудал байгуулах талаар эрдэмтэд, судлаачид хөдлөж, тооцож үзэж, энэ газарт олон улсын хэмжээний нисэх онгоцны буудлыг барьж байгуулах нь илүү их боломжтой гэж засгийн газраар анхны баримт бичиг гаргаж баталж байсан бол өнөөдөр бид энэ ажлын эхлэлийг тавьж байгаадаа хөлийн баяртай байна. Энэхүү олон улсын шинэ буудал нь агаарын тээврийг олон улсын стандартын түвшинд хүргэж, иргэний агаарын тээврийн доктортой хөгжлийг хангахад онцгой ач холбогдолтой юм. Энэхүү томоохон бүтээн байгуулалтын төвшгөлн төмөр зам, автозам болон ачаа тээврийг гүйцэтгэх томоохон төв бий болохоос гадна Улаанбаатар хотын дэд бүтцтэй холбогдох мөн наад зах нь 100 мянган гаруй хүн амтай шинэ дагуулах хотыг барьж байгуулах болно гэлээ.